Юу яцхан guys, өнөөдрийнхөө бичлэгээр манай тэнэг аниаг өдөх болно гэж. За. Монгол тоглоом болсон. Би жоохон тоглосон. Морь урлан гээд. Миний морь урлан гээд соёол тэмцээн байхгүй, унаач байхгүй. Сонсож байгаачлан ийм жинхэнэ Монгол юу? Би жоохон муу шүү. За, ингээд шууд тоглоом руугаа орцгооё. Оролдох соёол 22 км. Дааг гол бүр 11 км. За, энэ арай л худлаа хаа. Эсвэл үнэ юм уу? Yeah, одоо би энэ шүү дээ. Гэтэхгүй. Аймар тэнэг дуудаад орши. За, харж байгаачлан би нэгт явж байна. Ер нь бол эхэндээ хурд аваад хэрэггүй байдیں۔ Зүгээр л явж исэн нь дээр. Би угаасаа хоёрт орно гэж хэн чи. Би хоёрт орно. Эсвэл чи бүр тэнэгт орно. Одоо би мэпээ харахгүй шууд ингэж хурд авчдаг. Яагаад ч юм. Одоо миний морь угаасаа ядарч байна. Яа. Би нэг удаа гуравт орж исэн. Нэ. Яа. Аймгийн дөрөв, ингээ аймгийн тав. Аймгийн гэж байна. Айргийн тав. Аман хүзүү түрүү. Яа, галзуу, галзуу. Галзуу, галзуу. Галзуу, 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 галзуу. Айргийн тав штэ. Аймар уу гэж. Энэ бүр монголоор яаж маацсан аймар уу. Цолны болзол сумын алдарт суманд 12 айраг дахь. Хамгийн алдарт аймгийн алдарт аймагт 13 айраг дахь. Улсын алдарт бүр тийм улсад 8 айраг дахь. Монгол улсын Манлай уяач улсад 12 айраг дахь. Монгол улсын тод манлай уяач улсад 20 айраг дахь. За. Би эхэндээ тоглож бүр аймар үхтлээ хийж байсан. Би жоохон аймхай л да. Тэгээ 22 км-ийн ядаж байхад аймар удаан бас. Өө, энэ чинь нэг хүн намайг гүйцэх гэж байна. No, гүйцэхгүй. Ганц ганц хурд аваад. За, тэрийг хар даа. Шүп. Ээ, ингэх хэрэгтэй болохоор. За, одоо миний морь яг сүүл рүүгээ ядраад явна, одоо орж байгаа шиг. Би хожигдчих байдаг гэж бүр аймар миний зүрх сэтгэл бүр аймар уу. Би нэмж ороод байна. Миний морь бүр аймар ядраад байна. Oh no. Яа. За, тэгээ надтай уулзмаар байгаа бол ингээд надтай найз ишгүй бол за 500-аар үзье. Одоо надтай ингээд бурлаа оройн дугаар юу н гиз гэдэг юу. Тэгээ бас миний description юу лээ? Discord хаяг руу ороорой. Тийм. Би одоо ингээд их төгсгөлд нь явчихна. Тавьчихна. За, одоо ганц уралцчих. Яг хоорондоо уралдах. Пүш. Хүш, what the fuck? Харж байгаачлан миний морь одоо ядраад байна. За, би хэдэд ч орсон яадаг юм бэ? Энэ бас ингэж тоглож болно. Надад бол first person нь бол гоё юм. Тэр жинхэнээс морь унаж байгаа юм шиг. Өөр VR зүгээ тоглож болно. Компьютер дээр байдаг байсан мэдэхгүй л дээ. Би ерөөсөө 7-оос хүн оруулсангүй. За. 7-ад л орлоо доо. 100 л өглөө магадгүй надаа. За, тэгээд одоо ганц оролцчаал тэгэл бичлэгээ дуусгах уу яах вэ? Би ч гэсэн ингээд би зүгээр л тий бас энэ тоглоомыг тогловол гоё шүү л гэж байгаа шүү. Би бол ерөөсөө энийг бараг сурвал моврол ерөөсөө болгохгүй. Зүгээр л энэ гоё тоглоом шүү гэд. Тэр би бүр цуврал болгоод гоё бэ гэж байгаа нь бол я лайк дараа лайк. За. Би гон чүү гэдэг гэж бодож байсан шүү дээ. Яа. Яа, аймар яаж энэ да чэндэ миний. Ерөөсө битгий map хар. Тэгэх юм бол жоохон сэтгэл санаагаар гутарна. Тийм ээ. Сэндрээ. Битгий. Яагаад вэ? Сандраад ээ. Битгий тэр юу руу нь хор. Битгий. Энэ чи юу вэ? За, одоо би бас л долоод нэм болох юм шиг. What the fuck, долоод болох юм уу? Хэдэд болох юм бэ? Есэд орох юм уу? No, би есэд ормооргүй юм. Ядаж тавд ормоор юм. Яа. За, ингээд бичлэгээ дуусгая да. Юу ч гэсэн ийм л тоглоом байгаа шүү. Би өөрөө тэмцээн мэмцээн зохиож болдог юм болов уу? Тэмцээнд орох хязгааргүй юм. Нэг жил 16 мянга ч ёо. Ямар ямар юм бэ? За. Мэдэхгүй. За. Like and subscribe дараарай. Баяртай. Goodbye, сайхан амраарай гэдэг байхгүй. За, баяртай..